За өглөөний минь уучлаарай. Өдрийн минь хүргэе та бүхэнтэйгээ үргэлж өглөөний минь гэж мэдчихсээр байгаад бүр яг зуршил болсон байна. Тэгээд өдрийн минь хүргэе. За 7 хоног болгоны мигмар гарагт одоо хүрэгдэг та бүхэндээ одоо сэтгэл зүйн болоо маань эхлэхэд бэлэн боллоо. За яагаад өнөөдөр чи нэг жоохон хил ам ээдрээд сонио эхлээд байна. Тэгээд бидний хувьд өнөөдөр маш одоо чухал сэдвийн дагуу ярилцахаар онцгой байдлын ерхий газрын сэтгэл зүйн асуудал хариуцсан мэргэжилтэн ахлах дэслэгч Солонго ирсэн байна. Танд өдрийн мэндийг хүргэе. Бидний урилгыг хүлээн авсан маш их баярлалаа. Хүрэлцэн ирсэнд их баярлалаа. За баярлалаа. Та өөрийгөө танилцуулаад хоёлаа яриандаа оръё тийм ээ. За бүгдэнд нь өдрийн мэнд хүргэе. Юуны төрөнд нэвтрүүлэгтээ урьж оруулсан терминалын телевизийнхэндээ маш их баярлалаа. Би болохоор онцгой байдлын ерөнхий газарт ер нь 2019 оноос ахуулаад сэтгэл зүйн асуудал хариуцсан мэргэжилтэнгээр ингээд 6 дахь жилдээ ажиллаж байна. Ааха. За мэдээж бол онцгой байдлын ерөнхий газар гэдэг бол сэтгэл зүйн асуудалтай бас нэлээд холбоотой байдаг болов. За тэгээд таны хувь хүний ажил хөдөлмөрийн гараа хаанаас эхэлж байв? За яг одоо ямар мэргэжлэр төгсөж байв тийм ээ? Тэр талаараа бас үзэгчдэд хуваалцаач гэж хүсэж байна. За тэгэхээр би бол өмнө нь бол Батлан хамгаалахын их сургуульд сурч исэн. Эрх зүйн ангид сурдаг байсан. Төрийн захиргаа эрх зүйн ангид сурч жагаад 3 дугаар курс 2 дугаар курстэй би бүгд найрамдах Солонгос улсын тэтгэлэг авсан байгаа. Батлан хамгаалах яамнаас тэтгэлэг өгдөг. Тэгээ Батлан хамгаалах яамны тэтгэлэг аваад бүгд найрамдах Солонгос улсын цэргийн сургуулийн 5 жилийн хугацаатаагаар сурсан байгаа. Тэгээд тухайн үед бол цэргийн сэтгэл судлал, суулгын чиглэлээр сурч байсан. Тэгээд манай яг сургуулийн багш нар бол тухайн үед юу гэж ярьдаг байсан бэ гэхлээр биднээс мэдээж хойд Солонгос улстайгаа одоо л дайны байдалтай байгаа. Гэхдээ биднээс бол Солонгос сурч явах хугацаанд хэлсэн байна шүү дээ. Тийм, манай сургуулийн багш нар хэлдэг байсан. Тэгэхээр цэргийн сэтгэл судлал гэхээсээ илүү бид хэдий хамгийн их айх ёстой зүйл бол гамшиг, аюулт үзэгдэл. За дээрэс нь халдвар төвчин, осол, цунами энэ бүгдэд биднээс илүү их төрөг яралтай ажиллах, хариу арга хэмжээ, энэ үед иргэдийн сэтгэл санааг хэрхэн тайвшруулгын энэ талаар ажиллахад илүү их суралцах хэрэгтэй гэдгийг илүү дурддаг байсан учраас бас гамшигын үеийн сэтгэл судлалыг илүү нарийсад сурч ирсэн. Онцгой байдлын ерөнхий газар бол Монгол улсад болж байгаа аймаг, цумд, за нийслэл Улаанбаатар хот ер нь хамгийн л одоо хүнд асуудлуудыг шийдэж гал унтраахч гэдэг юм уу, одоо үер усны аюулч гэдэг юм уу, эсвэл одоо тийм нэлийн хүндэвтэр ажлуудтай нүүр тулдаг. Тэгэхээр таны хувьд одоо тухайн байгууллага сэтгэл зүйчийн ажиллаар сэтгэл зүйн одоо асуудал хариуцсан мэргэжилтнэр ажиллаж байгаа хувьд одоо ажлын тухайгаас танилцуулбал ямар чиг үүргийн дагуу ажиллаж байна? Тэгэхээр онцгой байдлын байгууллагыг бол ерөнхийдөө зөвхөн гал унтраах салбар гэж их иргэд маань их ойлгодог байсан. Гэвч ер нь 2020-21 онд коронагийн үеэр онцгой байдлын байгууллагын үйл ажиллагааны талаар илүү бас дэлгэрэнгүй мэдээлэлтэй болсон гэж ойлгож байна. Яг коронагийн үед биднээс бас ингэж онцгой нөхцөлд ажилт юм байна. Онцгой байдлын байгууллагын гамшигтай үед ажилт юм байна. За мөн эрен хайх, аврах үйл ажиллагааг давхар явуулд юм байна. Бас улсын нөөцийн салбарыг ч гэсэн ингэж хариуцж ажилт юм байна гэдэг үүрэг чиглэлийн хувьд бол 2020 он, 2021 оны ковидын үеэр илүү дэлгэрэнгүй мэдсэн гэж бодож байна. Тэгэхээр онцгой байдлын байгууллага бол зөвхөн нөгөө гал унтраах байгууллага биш. Олон улсад одоо эрен хайх, аврах, сая одоо Туркийн ч гэсэндээ нуранганд манай онцгой байдлын алх пагчид эрен хайх үйл ажиллагаанд ингэж олон улсын хэмжээнд оролцож ирсэн. Тэгэхээр маш их хамгийн гол бидний зорилго бол онцгой байдлын байгууллагын алх пагчдын зорилго бол ард иргэдийн эд хөрөнгө амь насыг аврахын төлөө одоо амь насаа эрсдэлд оруулан явдаг алба гэж хэлэх юм уу да. Тэгэлгүй яах вэ? Тэгэд ер нь л хамгийн л хүнд одоо нүд одоо сэртгэм, сэтгэл сэртгэм тийм бас хэцүү хүнд байдлуудтай тулгардаг. За дээр нь одоо амиа орлохоор завдаж буй иргэнийг тийм өндөрөөс аварч байгаа онцгой байдлын аврам хаагч одоо ажилтны бичлэг хүртэл одоо сошиалоор явж исэн. За тэгэхээр хоёлаа яриагаа илүү дистаралтай явуулъя гэж бодож байна. Тэгэхээр таны сая хэлсэн олон ажлууд байна л да. За аврах ажиллагаа байна, эрен хайх ажиллагаа байна. За галын аюулж гэдэг юм уу тийм гамшигын одоо үеийн гамшигын одоо дараах одоо үед бас орон ах багийнхан маань ажилдаг. Тэгэхээр гинтийн осол гамшигын дараах ерөн сэтгэл зүй гэж өөрөө яг юуг хэлээд идэх юм болоо. Тухайн хүмүүс яг ямар мэдрэмжийг өгдөг юм бол
Тэгэхээр олон сэтгэл зүйч өмнө та бүхний бас боломж гэсэн үзсэн. Тэгэхээр яг энэ талаар бол бас дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн байгаа. Тэгэхээр би олон нийтэд буюу иргэдэд илүү ингэж ойлгомжтой тайлбарлах юм бол бид хэдэд гинт юм одоо жишээлбэл корона ч юм уу, ковид ч юм уу магадгүй газар хөдлөлт боллоо гэж бодоход бид тэрийг айдас гэж хүлээж авдаг бидний бие. Тэгээд ямар хөдлөн гэхээр одоо хамгаалах механизм үлдэг, хөлдөх, одоо зүхтах, тэмцэх гэсэн 3 механизмаар ажиллаж байдаг гэсэн үг. Гэхдээ энэ 3 механизм тухайн үед илэрч гарч идэг ч гэсэн бидхэд гамшигт өртсөн болон гамшигын дуудлаган дээр ажиллаж байгаа алба багчдад бол нэгдүгээрт нойргуудл үүсдэг. За дээрэс нь тухайн маш том гамшиг ослыг хараад энэ яг кино шиг буюу үл итгэж харагддаг гэсэн үг. Энэ үнэхээр бодит юм уу? Манай алба багчд гэсэн тийм жишээ байдаг. Маш том ингээд галын дуудлаган дээр очихоор яг ингээд кино ингээд үзэж байгаа юм шиг, бодит биш юм шиг ингээд алсарцсан биеийн энд байгаа ч гэсэн сэтгэл санаа нь өөр газар байгаа юм шиг, бодит бус юм шиг мэдрэмжийг авдаг. За ингээд яг тухайн үед бол бодит бус юм шиг мэдрэмжийг авч хагаад иргэн болон алба багч нар маань болохоор яг тэр гамшиг ослын дараа болохоор нойргууддаг, маш их төгшүүртэй болдог, жижигэн дуу чимэн ч гэсэн цочдог гэсэн үг. За иймэрхүү төгшүүрийн айдсын шинж тэмдгүүд бол илэрдэг. Гэхдээ энэ бол маш хэвийн гэсэн үг. Бид хэд гунигтай зүйл тохиолдох юм бол уйлдаг тий, баяртай зүйл тохиолдох юм бол инээдэг. Яг л энгийн хариу хурал. Гэхдээ энэ нөгөө нэг шинж тэмдэг маань өөрөө 2-7 хоногоос 3-7 хоногийн хооронд хэвийн алга болдог гэсэн үг. Гэтэ магадгүй энэ шинжтэм үргэлжлээл нойргуудаад эсвэл жижигхэн дуун ч гэсэн цочоод эсвэл уур бухимдалтай болоод харилцааны хувьд догдолттой болоод энэ нь таны амьдралд болон ажил амьдралд чинь сөргөөр нөлөөлөх юм бол та заавал мэрэгжлийн хүндэд хандах шаардлагатай гэсэн үг. Бид нар энгийн ажил амьдралаа ингээд залхуулаад аваад явж байгаа хүмүүст хүртэл стресс, сэтгэл зүйн асуудлууд бол гарч штэ. Яг энэ нийгмийн байгаа байдлаас ч юм уу тийм эсвэл амьдралын олон асуудлаас олж бид нар сэтгэл зүйн асуудалд орж байна. Тэгэхээр яг одоо таны ярьдаг шиг тийм онцгой байдлын ерхий газрын ажилтнууд бол иймэрхүү асуудалд орох нь илбэг байгаад байна уу? Энэ тал дээр одоо та бүхэн хэрхэн ажиллаж байгаа вэ? Сэтгэл зүйн зөвлөгөө мэдээллийг хэрхэн хүргэж байгаа вэ? Үйлчлэгийг бас хэрхэн хүргэж байгаа вэ? Маш гоё асуулт байна. Манай албаагчдын сэтгэл зүйн ингэж бас харуулж ойлгуулах гэж энэ асуултыг тавьсан танд маш их баярлалаа. Тэгэхээр манай онцгой байдлын байгууллагын сэтгэл зүйчдийн хувьд биднээс 2 бүтцтэй үйл ажиллагааны чиглэлтэй ажилладаг. За хамгийн түрүүнд бол биднээс аврах ажиллагааны өмнөх сэтгэл зүйн бэлтгэл хийдэг. За энэ бэлтгэлийг бол мэдээж сургалт хийдэг, судалгаа авдаг, за ярилцлага хийдэг. За аврах ажиллагааны дараах сэтгэл зүйн бэлтгэл бол бид мэдээж ажиллагаанд явсны дараа тухайн хүнд ямар мэдрэмж төрсөн, сэтгэл зүйн хувьд хэр хэвэн байна гэдгийг асуудаг. Энэ бол групп ярилцлага буюу бүлгийн зөвлөгөөнд оролцдог гэсэн үг. За бүлгийн зөвлөгөөтэйгөө нэмээд хавсаргаад амьсгалын дасгал болон булчин суллах дасгалуудыг хийдэг. Гэвч нэг сул тал нь бол яг онцгой байдлын байгууллагын нийт сэтгэл зүйч болоод 4 сэтгэл зүйчтэй үйл ажиллагаа явуулдаг. Улсын хэмжээнд 4 сэтгэл зүйч. Тэгэхээр олон улсын стандартад бол яг болвол 35-аас 60 албаагч дунд онцгой байдлын албаагч тутамд нэг сэтгэл зүйч ажиллах ёстой гэж стандарттай байдаг. За уучлаарай 35-аас 60 хүн тутамд нэг сэтгэл зүйч ажиллах онцгой албаагч. Онцгой албаагчид. Монгол улсад бол 4 сэтгэл зүйч нийт Монгол улс даяараа 4 сэтгэл зүйч л онцгой байдлын ерхий газарт албаагч нарт үйлчлэгээ сэтгэл зүйн зөвлөгөө өгч байгаа гэж ойлгох нь байна. Тийм. Тэгэхээр манай онцгой байдлын байгууллагын хэмжээнд бол сэтгэл зүйчийн хувьд бол маш хомс байгаа. Тийм учраас бид хэдийн одоо 4 сэтгэл зүйчийн маань хийж байгаа хамгийн ихний ажил бол бид хэд бол бүлгийн зөвлөгөө, сургалт, судалгаан дээр илүү их анхааралж ач холбогдол өгч ажилдаг. Тэгэхээр магадгүй нэг 1500-аас 2000 албаагч тутамд нэг сэтгэл зүйч өөрөө ажиллаж байна гэдэг нь бол маш хомс буюу хүрэлцээ багтаа байдаг гэсэн үг. Тэгээд дээрэс нь манай онцгой байдлын албаагч нарын ажлын ачаал ямар хэцүү вүлээ те. Би бас нэг юугийг хэлэх дуртай. Тэр нь болохоор онцгой байдлын албаагчдын сэтгэл зүйн дархлаа эрүүл байх нь нийгмийн өөрөө бас аюулгүй байдалд хамгийн чухал хувь нэмэр оруулдаг гэж үздэг. Тэгэхээр тэрийг илүү дэлгэрүүлээд тайлбарлаад тайлбарлах юм бол магадгүй хүн амьдралынхаа туршид буюу энгийн иргэн амьдралынхаа туршид гамшигт аюул үзэгдэл одоо осолд орж байгаа хэмжээ нэг
3 орчим байт юм уу? 3 удаа орчим давтагдчихэдэг. Гэвчиг манай онцгой байдлын байгууллага алба хаагч болгон өдөр болгон тэн дээр очдог гэсэн үг. Мэдээж өөрөө хүсгүй ч гэсэн ухамсаргүйгээр түүнийг харж идэг, тухайн ослыг мэдэрч идэг, чихээрээ тэр хүмүүсийн уйлтан, хашаалтанг сонсч идэг учраас энэ нь өөрөө биендээ шингэж мэдэрч идэг, сэтгэл зүй хамт уй гашууг мэдэрдэг, хамт зовлонг мэдэрч идэг. Дээрээс нь нөгөө гамшигт өртсөн иргэд маань хамгийн түрүүнд ийм 5 сэтгэл зүйн үе шат байдаг л да. Гэхдээ манай яг албаагчдад бол эхний үе шат буюу маш их юм уур бухимдалтай байгаа үе дээр нь очдог. Тэгээд уур бухимдалтай байгаа үе дээр нь очихоор албаагчд руу одоо нэг хамгаалах буюу тэр стрессийг даван туулах механизмаараа дайрдаг гэсэн үг. За чи жоохон эрт ирсэн бол одоо манай гэр шатахгүй байх гэсэн. Чи жоохон хурдан ирсэн бол миний хүүхэд ингээд усан чивэд өхгүй байх байсан ч юм уу тий. Тэгэхээр энэ нь өөрөө онцгой байдлын албаагчид маш хүн сэтгэлийн гэмтлүүдийг ингэж учруулж идэг гэсэн үг. Өөртөө бурууг авах. Надаас болоод ийм зүйл боллоо гэдэг зүйлийг өөрийгөө одоо нэг баатрын гимшил гэж ярьдаг л да монголоор орчуулах юм бол илүү ингэж нэг би энэ хүн маш олон хүмүүсийг аварж байгаа тухайн хүн гэхдээ магадгүй нэг хүнийг аварч чадахгүй байлаа гэж бодлоо. Гэхдээ тэр нь бол өөрөөс нь хамаараагүй байхад ч гэсэн аврагч болохоор би энэ хүнийг яагаад аварч чадсангүй вэ? Миний ур чадвар жоохон дутвуу. Эсвэл би ингээд цаг алдчихвоо. Би жоохон л ингээд хурдан ирсэн бол энэ хүнийг амьд аврах боломжтой байсан да гэсэн тэр өөрийгөө буруудах мэдрэмж нь маш их тавмгаа ер нь бол мэдрэгдчихэдэг. Ер нь манай онцгой байдлын ерхий газар Улаанбаатар хот за аймаг сумдаар ер нь нийт хэдэн албаагчтай байд юм болоо. Уучлаарай энэ нэг болохоор нэг цэргийн байгууллага учраас тооны мэдээлэл өгөх боломжгүй байдаг. Зөв. Тэгвэл ямар ч байсан нэг сэтгэл зүйчэд 1000-аас 2000 орчим гэж л яг уу ерөнхий тоогоор л үзээд байна. Бас тэгэхээр нэлийн бас ачаалтай зарим хүмүүст бол хүрэхгүй байх ч боломжтой тийм ээ. Тэгээ 21 аймаг буюу хөдөө орон нутгийн, төв орон нутгийн онцгой байдлын байгууллагуудаар бол сэтгэл зүйч хурц ажиллах нь бол маш хүндрэлтэй байгаа гэсэн үг. Биднээс бол өнөөдрийн хувьд бол нийслэлийн хүрээний анги буюу нийслэлийн хүрээний бүх гал унтраах анги, онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх ангиудаараа сэтгэл зүйн хөдөлгөөнд бүлэг маань явж эхэлсэн. Нөгөө дөрвөн сэтгэл зүйчтэйгээ хамт. Тэгэхээр нөгөө манай дөрвөн сэтгэл зүйч олон би ингээд хамт ингээд үйл ажиллагаанд явхад бол албаагчд үнэхээр эргээр хүлээж авч байгаа. Яг л энэ бид хэдэд ингээд дутагдчихсэн юм байна. Энэ сургалтыг дахиад ингээд ядаж ингээд сар болгон биш юм аа гэж жилдээ нэг ирж болох уу ч юм уу те ийм хүсэлтүүдийг маш их тавьсан. Яг үнэн. Тэгэд хамгийн чухал одоо салбар байна л да. Сэтгэл зүйн хувьд нэлээд зочрол авч байгаа тийм. Сүүлийн жилд бид нөгөө траума гэж их ярьдаг болчихсон. Сэтгэлийн зочрол гэдэг зүйл бол хэвийн хүмүүсээс хэд дахин илүү бол энэ онцгой байдлын ерхий газрын албаагч нар бол авдаг. Өөртөө хүний харж байгаагүй, хүний туулж болох одоо тэр амар зүйлүүдийг ерөөсөө өдөр тутмын хөвчл эмшгэл хардаг л да. Тэгэхээр тэр хүмүүсийнхэн бас сэтгэл зүйг хайрлах нь бас анхаарах нь нэлээд чухал юм болоо гэж бодоод өнөөдрийн бас сэдв маань ингээд онцгой байдлын ерхий газрын албаагч нарын сэтгэл зүйн талаар бид ярилцж байгаамаа. Тэгэхээр заримдаа нэг хүн тийдэж та нэг өөрийн мэдлгүй өөрөө анзаарахгүй явж байгаа хэрнээ өөрөө нэг юм сэтгэл зүйн готролд орсон ч гэдэг юм уу эсвэл сая ярьсан шиг нөгөө сэтгцийн зочрол буюу одоо траума авцсан ч гэдэг юм уу те нэг юм аврах багийн ажиллагаанд оролцоод тиймэрхүү тохиолдол байх ба одоо өөрөө мэдэхгүй яваад дэдэг. Тэгээд та одоо мэрэгжлийн хүн чинь уулзалт хийгээд энэ хүн жоохон өөрчлөлттэй байна даач гэдэг юм уу анзаараад харсан тохиолдол бас байх уу? Бага. Тэрийг яг би нөгөө ойлгомжтой болоход бол энгийн нэг жишээ аврагч байгаа жишээг ярьж үгүй л да. Тухайн үед би нэг аврагчтайгаа хамт зүгээр нэг чуулганд явж исэн. Тэгээд манай одоо аврах ангийн аврагч байсан. Тэгээд тэр хүн маань болохоор надаас нэг сэтгэл зүйн зөвлөгөө авахаасаа илүү зүгээр л хоорондоо ярилцж агаад тэгсэн чинь ямар яриа гарсан бэ гэхээр ер нь онцгой байдлын албаагч нарт хамгийн эмзэг тусдаг юм хүүхэд байдаг. Бага насны хүүхдүүд. За өглөө ингээд үүр цайхын үед би ингээд юу яаж ирсэн юм аа дуудлагагүй шүн байсан гэд хэлж байгаа байхгүй дуудлагагүй шүн байсан. Тэгээд нэг 4-5 цаг юм уу 5-6 цаг би яг өөрөө цагаа мэдтгүү гэж байгаа байхгүй. Тухайн үеийн нөгөө нэг тэр нэг дурсамж нь ингээд алга болцсон арчигдсан байсан. Тэгээд нэг өглөө л болж исэн тэгсэн гинт дуудлага ирсэн. Уулын зам буюу бид хэдий мэдгээр одоо уулын зам байдаг те. Тэнд дуудлага ирсэн гэр бүлийнхэн ингээд автоврын хосолд орсон байна гэсэн дуудлага ирсэн гэдэг ч байгаа. Тэгээд очиод үзтэл болохоор яаж исэн бэ гэхээр
яг л өмнөх хослуудтай ижилхэн байсан. Гэхдээ нэг айгүй эмзэг тусна хүүхэд байсан. Жирэмсэн эмэгтэй 2 байсан. Нөхөр нь болохоор машиныхаа хажуудалд эхнэр нь ингээд жирэмсэн эхнэр нь жолоо бариад хойдолд нь 3-аас юм уу 4 насны хүүхэд ингээд суугаад тэгээд ингээд тэр гэр бүл гүргэлээрээ ингээд ам өргөцсөн байсан. Яг тэр мөчийг хараад ингээд би юусоо сандгүй гэж аахгүй ямар үйлдэл хийснээ юус сандгүй гэж байгаа. Тэнгүүд манай хамт ажиллаж байсан алпагч нь болохоор яасан бэ гэхэлэр би нөгөө 3-аас одоо 4 настай орчим хүүхдийн ингээд тэрврээд уйлаад байсан. Юусоо тавьж чадахгүй уйлаад байсан. Тэгээд яг надад бол тухайн үеийн дурсамж гэж байдаггүй. Тэрнээс хоошоо би болохоор тухайн яг ингээд процессыг нэг 7 хоногоос нэг 14 хоног орчим ингээд зүүдэлсэн, хартаар зүүдэлсэн. Тэгээд тухайн нөө цусны үнэр бас ингээд үнэртжсэн учраас би ингээд бараг сар орчим махан төрлийн хоол ингээд идэх гэхээр л агуулад байдаг. Тэгээд хоол идчихэж байгаа нь өөрөө нэг тухайн хүмүүст ингээд гимшилтэй ч юм шиг тухайн хүнийг авч чадаагүй ингээд буруудаад байгаа ч юм шиг тийм нөгөө сэтгэл зүй байсан учраас мэдрэмж байсан учраас тухайн манд бас нэг 2-7 хоног орчим бас ингээд хоол ерөөсө хоолоогоор нь даахгүй байсан гэсэн нэг тийм шинж тэмдгээ хэлжсэн байхгүй юу. Тэгээд тухайн үед бол яг ингээд сэтгэл зүйн зөвлөгөө авъя гэж харьцаагүй ч гэсэн манай онцгой алпагч нар өөрийн мэдлгүй тийм сэтгэл зүйн гэмтэл травмад ингээд өртцөн яваад байдаг. Тэгвэл энэ нь нөгөө цаг хугацааны аясаар ингээд мэдээж 1 сар болвол мэдээж хэвэн. 1 сараас дээш болоод ирэх юм бол энэ бол асуудал. Тэгэхээр архаг буюу одоо архаг стресс гэмтэл болоод сэтгцэн эмгэг болоод ингээд яваад байна гэсэн үг. Тэгэхээр энийг л бид нөгөө илрүүлж, илүү эрт эмчилж, хоорондоо нь ярилцаж, сэтгэлийн тэр дарагдсан мэдрэмжүүдийг илүү ингэж гаргаж ирж хэвэн болгох нь айгу сэтгэл зүйч хамгийн гол үүрэг. Тэгэхээр аврах хэлэх гээд байгаа гол санаа нь бол манай онцгой байдлын аврагчд бол ер нь бол өөрийн мэдлгүй тийм сэтгцэн одоо гэмтэлт маш их өртөж идэг гэсэн. Ямар харамсалтай юм бэ? Үнэхээр бас anu талтрам айхтар хэрэгүүдтэй тулдаг баг. Хүний амь нас гэдэг бол хамгийн эрхэм зүйл. Тэгэхээр өхөл амьдралын цаг дээр манай онцгой байдлын албаагч нар тий энэ цагийн эгэлгүй баатар гэдэг шиг л үнэхээр гайхалтай хүмүүс байд юм болоо гэж бас боддгоо. Тэгэхээр саяны хувьд одоо саяны кейсийн хувьд бол яаж ямар байдлаар тухайн одоо албаагчтай ажилласан бэ? За одоо энгийн хүмүүс ингээл гэр бүлийн зөвлөгөө гэхээр ярилцдаг ч юм уу, хүүхдийн зөвлөгөө гэхээр илүүтэй ингээл ярилцах одоо чиг хандлагатай байдаг. Тэгэхээр онцгой байдлын яг энэ албаагч нарын энэ хүнд кейс дээр ажиллаж байгаа хүмүүс дээр те сая та хэллээ. Бүр ингээд хоол идэж чадахгүй байх одоо хүртэл юм эвгүй мэдрэмжтэй болж ин сэтгэл санаанаас нь гарахгүй байна гэдэг ч юм уу. Тэгэхээр эдгээр хүмүүстэй та яаж ажилласан бэ? Одоо хамгийн түрүүнд бол тухайн хүнд нөө итгэлцэл гэдэг юм бий болох хэрэгтэй. За би солонгос сэтгэл зүйчид яг энэ талаараа нарийн ярих ёстой юм уу, ёсгүй юм уу? Аврагч болон ер нь мөрдөстэй хүмүүсийн нэг тийм дарамт байдаг. Би тэгэд гаднаасаа ингээд маш юм ирэлхэг зөрөгтэй харагдаж байгаа. Угаасаа харагдах ёстой байдаг. Сэтгэл зүйн хувьд ч гэсэн хатуужилтай байх ёстой. Тэгжижил биднээс онцгой байдлын байгууллага аврах ажиллагаа хийх боломжтой гэдэг зүйлийг нийгэмдрээ аяараа мэддэг. Гэхдээ энэ нэг талаар ингээд сөргөөр харах юм бол бид хэдэд өөрт маань их дарамт. Бид тэд ч гэсэн ялгаагүй хүн юм чинь уйлна, айн, төвшин үнээр тухайн үед аварч чадахгүй ч байх тохиолдол байж болно. Гэхдээ энийг илэрхийлж гаргах ямар ч боломж байдгүй учраас энэ нь бас нэг талаараас сөрөг болж эхэлдэг. Тэгэхээр тухайн аврагчтай хамгийн түрүүнд бид ихэлцэл гэдэг ямыг бий болгоно. За тэрний дараа бид когнитив сэтгэл засал байж болно. Хамгийн түрүүнд бүлгийн ярилцлага хийх нь илүү үр дүнтэй байдаг. Тэгэхээр бүлгийн ярилцлага хийх хэрэгтэй. Тухайн манай одоо баг маань бол 5-8 хүний бүрэлдэхүүнтэй байлаа гэж бодоход бид хэд бүлгийн ярилцлага хийхтэй болвол за энэ мэдрэмж болохоор зөвхөн танд төрсэн мэдрэмж биш ээ. Бусад албаагч ч гэсэн энэ мэдрэмж их болон багаар мэдрэгддэг юм гэдгийг хоорондоо хуваалцсан гэсэн үг. Тэгэхээр яг энэ дуудлагын дараа танд яг ямар мэдрэмж төрсэн бэ? Яг ямар санагдсан бэ гэд албаагчнаас асуухад за надад ч гэсэн маш их эвгүй байсан. Бага насны хүүхэд байсан учраас би ч гэсэн өөрөө тийм дүүтэй байсан учраас надад би дүүгээ ч гэсэн ингээд хосолд орчихгүй гэсэн айдас тийм төвшөр бол үүсчихсэн гэд хоорондоо ярилцдаг гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг хоорондоо ингээд сэтгэл хөдлөлөө илэрхийлээд мэдрэмжээ илэрхийлээд ярилцж байгаа нь өөрөө эмчилгээний нэг хэлбэр болоод явчихдаг гэсэн үг. Тэгэхээр би ч гэсэн бас
айж байгаа нь хэвийн юм байна. Би ч гэсэн бас ингэж гимшиж байгаа нь хэвийн юм байна гэсэн мэдрэмжийг авахаараа өөрөө сэтгэл засах үйлчлэгээ болоод явчихдаг гэсэн үг. Өөр ямар байдлаар ажиллах боломжтой байдаг юм бол олон улсын бас жишгээс харахад тийм ээ. Олон улсын жишгээс харахад бол баг болгонд ерөн сэтгэл зүйч гэдэг хүн байдаг. Яг л нөгөө аврах ажиллагааны нэг бүлэг салаа гэж ярьдаг. За салаа болгонд сэтгэл зүйч, бүлэг болгонд нэг сэтгэл зүйч байдаг. За Орос улбаны улс жишээлбэл бол яг тухайн үед бол аврах ажиллагааны өмнөх болон яг аврах ажиллагааны үед сэтгэл зүйч нь дагалдаж явчихдаг гэсэн үг. За. Тийм. Дагалдаж яваад одоо бол яг Монголд бол одоо бүлгийн дарга нь яг аюул осол дээр очиод нэрвэгдсэн хүнд сэтгэл зүйн тусламж бараг үзүүлээд байдаг л та. За та яасан юунаас болоод ингээд хідэн цагийн үед байсан, ямар осол болсон, яагаад ингэсэн, хизэнээс одоо шатаж эхэлсэн гэдэг ярилцлагыг хийдэг гэсэн үг. Энийг бол Оросын улбаны улсад бол яг нөгөө сэтгэл зүйч нь очиод за сайн маа би одоо онцгой байдлын байгууллагын сэтгэл зүйч байна. Тэгэхээр хоёулаа энэ аюултай бүсээс гараад энэ аюулгүй бүс рүү хамгийн түрүүнд шилжих хэрэгтэй байна гэд явна гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг аврах ажиллагааг явуулахад хүртэл аюулгүй болно гэсэн үг. Магадгүй та одоо ингээд тань ч гэсэн дуудлага өгөх тохиолдол байжсэн баг. Би одоо өөрийнхөө ээжийн жишээн дээр хам бол манай ээж ингээд байшин шатчихсан. Лаарынхан байшин шатаа дуудлага авч хаад яг ингээд хүмүүс болохоор яадаг вэ гэхлээр зүгээр нөгөө нэг удирдах байгаа лид хийж байгаа хүн рүү ингээд дайраад байдаг. Чи яагаад ингээд удаан ирв, чи яагаад ингээд үгээд байдаг. Тэгэхээр тухайн хүн маань болохоор бүлгээ удирдах ямар ч нөгөө нэг боломжгүй болчдөг гэсэн үг. Тэгэхээр олон улсад бол нэгдүгээр тал сэтгэл зүйчдийн сэтгэл зүйч гэдэг нь бол тухайн багийн нэг гишүүн болж явдаг. Тийм байна. Монгол улсад болохоор баг одоо нөгөө нэг аврах багийн хүн нь очиод сэтгэл зүйчийн үргийг гүйцэтгээ заахаа тайвшир юу болов юу гэдэг нэг асуулт асуугаад идэг нэг дүр зураг харагдаад идэг тийм ээ. Нөгөө сүүлд гарсан нэг видео санд орсон байсан 102 ч гэлөө бас нэг иймэрхүү тийм 105 ч гэлөө бас нэг кинонуудыг хажиглаад тахад яг л нөгөө онцгой байдлын ерхий газрын тэр нөгөө албаагч нар илүү ингэж ажиллаад байгаа юм шиг харагдсан л та. Манай бас нэг охин юу яагаад хахаад би одоо ингээд нэг юм тухайн үеийн нэг юм траума ч юм уу зочрол одоо ч гэсэн надад байдаг байхгүй юу. Тухайн үед чи ингээд нүүр нь хөхрөөл ерөөсөө амьсгалж чадгаа болол яг одоо хоолон дээр ингээл юм гатсан. Тэгэл яг тэр үеийг ингээд би бодохын төдийд л миний ингээд гар одоо ингээд хүс даагаал тэг ингээд гар салгалал айгүй юм би нэг юм тухгүй болдог. Тэгэхээр мэдээж онцгой байдлын ерхий газарт ажиллаж байгаа хүмүүс бол энэ байтугайг харж байгаа. Тэгээд ер нь яг ингээд удаан ийм явснараа тийм ямар сөрөг үр даварт хүрэх магадлалтай болоо. Жишээ нь манад онцгой байдлын ерхий газраас бас нэг алба хаагч орж иржсэн л та. Тэгээд түүний хувьд би зориудаар бас асууж лайла. Та ингээд сэтгэл зүйн ингээд үйлчлэгээнд хамрагдчих юу гэсэн одоо 20 гаруй жил ингээд ажиллаж байгаа. Түүний хувьд тэгээд нэг удаач баг ингээд сэтгэл зүйн үйлчлэгээ авч байгаагүй гэсэн нэг юм харамсалтай мэдээллийг бидэнд өгч ирсэн. Тэгэхээр энэ нь одоо даамжрах одоо сэтгэл зүйн асуудалтай ингэж удаан явснаар ямар хор уршигтай мол гэж асуух гал байна. Тэгэхээр нөгөө онцгой байдлын байгууллагын албаагчд ерөнхийдөө бол олон улсын судалгаа байдаг л та. Дийлэнх тохиолддог сэтгцийн асуудал бол гэмтлийн дараах стрессийн эмгэг буюу PTSD гэдэг. Гэмтлийн дараах стрессийн эмгэг нь болохоор яадаг вэ гэхлээр би тэгээд яг түрүүний нөгөө манай албаагчдад тохиолдсон нойргуудах, за дотор мухаа оргих, хар дарт зүүдлэх, амархан уурлах, за түгших ийм мэдрэмжүүд би физиологийн хувьд болохоор би тэгээд ингээд нэг хоолон дээр юм горох гээд байгаа юм шиг эсвэл ингээл тухайн үеийг л бодохоор ингээл хүүтэн хөлс ингээл хасгараал эсвэл яг тэр газар ингээд болсон газар үйл ажиллагаа нэг аврах ажиллагаа болсон газаrsаа жоохон холуур тойрж явах ч юм уу. Иймэрхүү шинж тэмнүүд аяга хэлэрдэг. За энэ дээр бол хамгийн түрүүнд ингээд анхан шатны тусламж үйлчилгээ авахгүй байснаар тухайн албаагчдад ямар ингээд илүү сөрөг үр дагавар гарах вэ гэхээр нэгдүгээр энэ болохоор гэмтэл болж үүсдэг гэсэн. Сэтгэл зүйн гэмтэл болж үүсдэг. Тэгэхээр би тэгэд нэгдүгээр ажил амьдрал дээр бол ажлаас хаширлах буюу бурнаут хийж эхэлдэг гэсэн. Эхэндээ бол за тэр мань өвдчлөө, хүүхд маань ч өвчлөө, эхнэр маань ч ингээд ингээд шалтак хийж ингээд чөлөө авдаг байсан бол за одоо чам чөлөө өгөхгүй гэх юм бол таслаад алга болчдөг. 5-6 хоног таслаад алга болчдөг. Тухайн хүн маань яг вэ дуудлага ирэх үе гэхээс айдаг. Ажилдаа очино гэхээр л хүлэн ингээд хүндрээд идэх гэсэн үг. За ажлын хувьд бол ингэдэг бол гэр бүлийн хувьд бол өөрийнх нь нөгөө нэг дарагдсан мэдрэмжийг
албан ажилландаа гаргаж чадахгүй болвол гэр бүлдээ очингуудаа өөрөөс нь одоо хүүц сулдаараа эмэгтэй хүн хүүхэд харагдах юм бол үгийн хүчирхийлэл хийж эхлэх ч юм уу те. Яагаад гэвэл би ууртай байна. Би айцтай байна. Би сэтгэл зүйн гэмтэлтэй байна. Гэтэл энийг маань хэн нэгэн хүлээж авч засаж өгөхгүй байгаа үед би өөрөөр гаргаж байгаа арга нь гэр бүлтэй гаргадаг. Хамгийн хайртай хүндээ одоо хамгийн муухай зүйлээ гаргаж ийн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр миний л хайртай хүү юм чинь миний энэ муухай занг ч гэсэн одоо хүлээж авах ёстой гэдэг маягаар илүү одоо гэр бүлийн хүчирхийлэл нэмэгддэг. За гэр бүлийн хүчирхийлэл нэмэгдгээс гадна биднээс манай монголчууд бол яг нөгөө стресс тайлах зөв аргуудаа олж чаддгүй. Тэгснээс болоод бид хэд яадаг нэг лац пиаудаг, хоёр лац пиаудаг. Тэгэхээр нөгөө тарих маань юу гэж ажилтдаг вэ гэхээр би одоо хүнд гэмтэл ослын дараахын дуудлаган дээр явсны дараа ер нь бол нэг лац пиау уух хэрэгтэй юм байна гэсэн тэр нэг сэтгэл зүйн тархины юм механизмд орчдөг гэсэн үг. Тэгэхээр нөгөө нэг архин дондох юм руу илүү ингэж ойртол байдаг. Тэгэхээр би тэгэд бол нэгдүгээрт бол ажил амьдралын хувьд бол burnout буюу ажлаас хашгирах хам шинж. Гэр бүлдээ гэр бүлийн хүчирхийлэл үүлдэнэ. За өөртөө эрүүл мэндийн хувьд бол архинд илүү ингэж архи тамхины хэрэглээ нэмэлтээр хэрэглэгдээд идэг гэсэн үг. Тэгэхээр одоо яах ёстой юм болоо? Одоо албаагч нар маань одоо 1000 албаагч нар дунд ганц сэтгэл зүйч байна гэдэг бол үнэхээр багтаа байна. Хүрэлцэхэд бол тун одоо асуудалтай. Тэр хүн болгонтой одоо сэтгэл зүйч нь сэтгэлийг нь онгоолгоод за бүр ингээд хамт ямар нэгэн дуудлага дээр хүртэл хамт явж явах ёстой хүн юм байна шүү дээ сэтгэл зүйч. Тэгэхээр одоо тэр хүмүүс нэг юм хүндхэн ч юм уу дуудлагын араас ер нь яаж өөрөөсдийгөө тайвшруулах тийм жоохон юм стресс релиф буюу одоо стрессээ ингээд жоохон тайлах боломжтой гэм болоо ихэнх нь нэг тамхи татах ч гэдэм үү яг таны хэлдгээр одоо сая нэг пив ууж нэг жоохон тайвшрах ч гэдэм үү тийм ингэснээр одоо архин донтох эмгэгтэй болох суурь нь болоод байна шүү дээ. Тэгэхээр та бүхний хувьд бас юу гэж зөвлөдөг юм бол албаагч нартаа. Бид хэд бол албаагч нартаа бол хамгийн одоо саяны нөх хөдөлгөөнд бүлгүүд бол хамгийн энгийн аргуудыг заадаг. Одоо амьсгалын дасгал сэтгэл зүйч болон эмч болгон хийдэг. Амьсгалын дасгал, булчин суллах дасгал энэ дасгалын ерөөсөө нэг үйл тоож болохгүй. Амьсгалын дасгалаар магадгүй ингээд хийж үзнээр 12 секундын давтамжтай 3 удаа хийснээр хүн булчин гэж маш сайн сулардаг гэсэн үг. Тэгэхээр энэ нь бол маш энгийн, маш богино хугацаанд мөртлөө хамгийн үр дүнтэй арга байдаг. За дээрэс нь булчин суллах дасгал, танин мэдгүн дасгал, за цэгэн даралт гэдэг иймэрхүү жижиг аргуудыг биднээс дандаа зааж өгч байгаа. Хоёрдугаар талбал удирдлагын зүгээс бол одоо сэтгэл зүйн үйлчилгээг бол одоо маш их дэмжиж байгаа. За манай онцгой байдлын байгууллагын удирдлагууд бол ерөнхийдөө онцгой байдлын албаагчдад сэтгэл зүйн хэрэгцээ маш их шаардлагатай байд юм байна гэсэн үр дүнд хүрч байгаа гэсэн үг. Тийм учраас бидний ажлыг дэмжиж, сургалтын маань дэмжиж, ажлуудын маань улам урамшуулж өгч байгаа. Магадгүй он гараад юм уу биднээс хөдөө орон нутагта 21 аймагта 21 сэтгэл зүйчийн оронтоо гарах талаар ч гэсэн яригдчихэж байгаа. Тэгхийн бол бид хэд 1000 хүн тутамд нэг сэтгэл зүйчээс илүү одоо 200-300 хүн тутамд нэг сэтгэл зүйчтэй болно гэдэг тийм бас сайхан мэдээг удахгүй сонсноо гэд итгээд явж байгаа. Уул нь бол яг стандартаа бол 30-60 хүн гэж явдаг тийм ээ. Тэгэхээр одоо нэг 200-300 хүнд нэг сэтгэл зүйчийг онох тийм одоо агсан гэх юм уу сайжруулах юм явагдаж байгаа юм. Ер нь 21 аймгийн хувьд ямар хөө байд юм болоо? Бас одоо хандж байгаа ч гэдэм үү тийм үнэхээр болохгүй байна. Сэтгэл зүйн үнэхээр юм асуудалд орчлоо гэсэн бас албаагч нар ханддгүй эсвэл нөгөөдөл маань ер нь илүү юм чимээгүй нуугдмал тийм ингээд яг л өөрийгөө болгоод гэдэг шиг яваад идэх юм болов уу? Яг үннийг хэлэхэд бол ханддаггүй. Ер нь бол хандахгүй. Одоо би ингэвэл өнөөдөр магадгүй танд хандж байгаа тий ер нь бол ярьдаг гэд ингээд тойруугаар ярьчих болно л доо. Гэхдээ энэ нь бол худал жоохон хуурмаг зүйл болох учраас ер нь бол 21 аймаг Төв орон нутгийн аймагаас ямар нэгэн асуудал бол байдаг. Хүнлэл имийн чинь сэтгэл зүйн асуудалгүй зүйл гэж байхгүй. Гэхдээ ерөөсөө ханддаггүй. Энэ нь яг нэг албаны онцлог юм уу эсвэл цэргийн хүн юм хатуужилтай байх ёстой гэсэн онцлог юм уу эсвэл үнэхээр манад одоо дөрөв сэтгэл зүйч байгаа гэдгийг мэдэхгүй байгаад байгаа юм уу эсвэл магадгүй бүр би сэтгэл зүйн асуудалтай ч гэсэн асуудалтай гэдгийг мэдэхгүй яваад байгаа юм уу гэдгийг би яг үндэ хэлж мэдэхгүй байна. Тэгэхээр энэ жилийн хувьд бол биднээс хотын ангиудаараа бүгдэнд нь сэтгэл зүйн хөдөлгөөнд бүл ингээд яваад 1 сарын хугацаанд цаа яваад энэ 7 хоногт дуусч байгаа. Дараа жилийн 1 сараас ахуулаад биднээс хөдөө орон нутгуудаараа явж эхлэе гэсэн төлөвтэй байгаа.
Тэгхийн бол магадгүй тухайн алба паагч нэг бүрчлэн ганцаарчсан зөвлөгөө, бүлгийн зөвлөгөө, за түрүүний дасгалуудын аргууд, сургалтын мэдлийг бас онлоор өгөх юм бол сэтгэл зүйн асуудал би нэрээ өвтөөд явж исэн юм биш үү гэсэн мэдлэгтэй болох байх. Дээрэс нь сэтгэл зүйчэд хандах тэр нэг чадварыг суралцах байх гэж бодож байгаа. Тэгэхээр би тэгээд дараа жилийн нэг том зай тавьж байгаа зорилго нь бол сэтгэл зүйчдийн орон тоог нэмэгдүүлэх. Хоёрт бол хөдөлгөөнд бүлгэрээ давтамжтай хугацаагаар аймагуудаараа явах. Одоо ингээд таны хэлж байгаа сая одоо амьсгалын дасгал, цэгэн одоо бариач гэдэг юм уу тийм маш одоо хэрэгтэй, маш одоо үр дүнтэй олон бас нөгөө юугаар батлагдсан тийм. Гэхдээ энэ хүмүүс маань бас яг ийм энгийн үнэтэй харьцуулах юм бол арай нэг ийм хүндгэн нөхцөлд ажиллаад байгаа шүү дээ. Тэгэхээр та бас олон улсын жишгээр харахад бас ямархуу өөр одоо тийм шинэлэг арга барил арай нэг жоох ийм өөр ямар арга барил байх боломжтой юм шиг харагддаг бэ. Ганц одоо сэтгэл зүйн зөвлөгөө өгөх одоо амьсгалын дасгалаас өөр. Тэгэхээр яг би нөгөө сая анх сургуулаа бакалавра төгсөөд 19 онд онцгой байдлын байгууллагад ажиллаж байсан гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр яг тухайн үед нөгөө нөхцөл байдал маань айгуу дутуу санагдсан надад мэдлэг маань яг нөгөө түрүүний таны хэлж байгаачлан ийм хүнд нөхцөлд ажиллаж байгаа алба паагчдад яг миний бакалаврын мэдлэг хангалттай биш юм байна гэж би айгуу тэгж бодож байсан байхгүй юу. Тэгээд азарч гэх юм уу тикертэй авах хугацаанд би ингээд Солонгост дахиад магистр хамгаалаад ирсэн зөвлөгөөний чиглэлээр. Тэр үед бол яг нөө Солонгосын тэр гал унтраах ангийн сэтгэл зүйн үйл ажиллагааны талаар судалгаа хийсэн л дээ хуваараа. Тэгээ яг л юм судаам гэдэг нөө сэтгэл зүйн төвтэй байт юм билэ. Тэгэхээр судаамгийн сэтгэл зүйн төвтэй байдаг. Тэр нь болохоор нэг 2 давхар жижигхэн байшин байгаа байхгүй юу. Тэгэхээр яг л хөдөлгөөнд бүлгээр явдаг. Тэр би тэд нөгөө нэг цэгэн дараалт эднүүс ингээд яриад байдаг. Олон улсад ч гэсэн яг энэнгээрээ л явдаг. Ер нь бол амьсгалын дасгал, булчин суллах дасгал. За зүгээр нөгөө нэг биднээс VR гэж ярьдаг штэ. Ингээд нүдний шил зөөлөж 3D орчинд оруулах юм эмчилгээний аргууд ер нь бол байдаг. Нэмээд бол элсээр ингэж эмчлэх арга байдаг. Арт терапи гэж байдаг. Зургаар эмчилдэг. За тэгээд яг иймэрхүү юмнууд л асуух гэдэг. Тэгээд арт терапи буюу зургийн эмчилгээ байдаг. За усан эмчилгээ байдаг, йогийн эмчилгээ байдаг. Ямар гоё юм бэ? Маш олон төрлийн эмчилгээ байсан. Тэгсэн мөртлөө тэр 2 давхар юм жижигхэн мөртлөө болонд нь айгүй хөөрхөн юм өрөөнүүд тогтчуулаад тавьсан. Тэгээ хөгжмийн эмчилгээ бас байдаг. Тэгээд йогийн эмчилгээ, ингээд сунгалтын дасгалын эмчилгээ хамгийн нөгөө нэг надад сонирхолтой таалагдсан юм болохоор эрэгтэй хүн чинь аюу хөөрхөн цэцэгт ингээд тарих дуртай байд юм байна. Тэгээд тэр нөгөө нэг сэтгэл зүйн төв дээр болохоор яасан бэхээр ингээд сэтгэл зүйн төвийн ингээд нэг буланд нь цэцэгчний өслөн шиг ингээд нөгөө цэцэг тарьдаг булантай. Тэр нэгэд гал сөнөөгч нар маань өөрснийх нь цэцгийг тариад их нэртэй ингээд хөөрхөн баглаа бодол ингээд бэлдээд авч явдаг. Тийм хөөрхөн болонгууд бас айгүйх байсан. Тэгэхээр сая таны ярьдаг болохоор яг зөвхөн одоо энэ онцгой байдлын ерхий газар онцгой байдал дээр одоо ажилладаг алба паагч нарын сэтгэл зүйн төв юм бэ гэж бодлоо зөв. Тэгээд одоо усан эмчилгээ, элсэн эмчилгээ, дуутах эмчилгээ гээд бүр юм тусгай төвтэй юм бэ. Вау, ямар гоё юм бэ. Тэгсэн мөртлөө айгүй хөөрхөн шийдэлтэй жижигэн өрөөнд бүгднийг авсархан шийдсэн. Гэхдээ энийг ч гэсэн манай Монгол улсад ерөнхийдөө авч хэрэгжүүлэх боломжтой гэдгийг одоо ерөнхий газрын дарагт танилцуулсан байгаа. Ямар гоё юм бэ? Энэ бас бүр ингээд яг биелэлээ болоод тийм гоё төв болоод за онцгой байдлын алба паагч нар маань тэнцээ бассейн сэлждэг, фитнесээ хийвэл хийждэг, тэгээ амрах өрөөнд байж идэг тийм үү. Тэгээ очиод одоо нэг жоохон entertainment тал руугаа одоо сая таны хэлдэг нөгөө арт терапи буюу одоо сүлд нөгөө зурангаа хөгжим сонсдог ч юм уу, тэгээ симфони сонсдог ч юм уу. Иймэрхүү байдлаар жоохон чөлөө цагаа маш юм бүтээлч гоё юм тайван өнгөрүүлдэг газар нэгтжүүл ямар гоё вэ тий. Өстой харин яг үнэ. Тэгээд зөвхөн онцгой байдлын алба паагчдарч биш. Гамшигт нэрвгцэн иргэдэд бас байж болно. Тэ одоо нөгөө нэг тухайн гинтийн осолд өртсөн магадгүй өөрийгөө би ингээд жоохон юм травматай байна, гэмтэлтэй байна гэж бодож байгаа алба паагч нар биш. Энгийн иргэд тухайн төвд ирээд бас эмчилгээ үйлчилгээ аваад явах юм бол маш бага хүний нөөцөөр их бүтээмжтэй ажиллах юм боломжтой байгаад байдаг. Одоо нөгөө гинтийн ийм одоо аимшигтай осол аваар ч гэдэм үү тий эсвэл амирсан одоо ажиллагааны
ажиллагаанд явсан алба хаагч хэдийн хугацаанд ер нь нэг юм gap авч одоо засвар одоо завсар тий ийм амрах хэрэгтэй байд юм болоо. Манай дээр бол бараг шууд л нэг дуудлагын дараа нөгөө дуудлага руугаач гэдэг юм уу ийм зүйл бас байгаад идэх юм болоо. Олон улсын жишг дээрээ бас хэцэг хугацаанд нэг амраад тий сэтгэл зүйн зөвлөгөө аваад явдггүй эсвэл Монгол улсад бас ямархуу байдаг юм болоо. Олон улсын жишгт бол жишээлбэл PIMA гэдэг. PIMA-д болохоор яадаг вэ гэхээр Ослын дуудлаганд явсны дараа 72 цагийн дотор сэтгэл зүйн тусламж үйлчилгээ зайлшгүй авах ёстой гэсэн хуульчлаа заагаад өгсөн байдаг. За Солонгос улсад болохоор тийм туршилт байдаг. Сая 2022 онд хийсэн туршилт. За тэр нь болохоор юу вэ гэхээр яг аврах ажиллагааны дараа 7 хоног сэтгэл зүйн ингээд тусламж үйлчилгээг үзүүлсэн гэсэн үг. Тэгэхээр 7 хоног жингээ биш 7 хоног дотроо сэтгэл зүйн тусламж үйлчилгээг үзүүлэхэд тухайн албаагчдын стрессийн түвшин 60% шууд буурсан гэсэн үг. Тэгэхээр юм Солонгос болон Америкийн судалгаан дээр харах юм бол биднээс албаагчдаа сэтгэл зүйчдээ албаагч нартаа $1 сэтгэл зүйн тусламж үзүүлэхэд бидэд $5 буцаагаад үр ашиг ажлын бүтээмж өгдөг гэдэг бас ч гэсэн судалгаа байдаг Европын улсад. Тэгэхээр нөгөө нэг хэлэх гээд байгаа гол санаа нь бол олон улсад бол 72 цагийн дотор аврах ажиллагаа хийсний дараа 72 цагийн дотор заавал сэтгэл зүйн тусламж үйлчилгээ авах хэрэгтэй байдаг гэж хуульчлаа заагаад өгсөн байдаг. Ерөнхийдөө бол томоохон ослын дараа 14 хоног орчим дахиж тийм дуудлаганд явахгүй байх нь ер нь бол зүгээр байдаг. Гэхдээ одоо бол манай Монгол улсад бол мэдээж тэгэх боломжгүй. Томоохон дуудлага ирсэн тохиолдолд бол биднээс нөгөө нэг 7 хоног жаргалан цэргийн засах төв дээрээ нэг 7 хоног совлилт явуулдаг. Одоо жишээлбэл сая нөгөө Турк явж ажиллагаанд явж ирсэн албаагчдыг газар хөдлөлтийн дараа бол жаргалан цэргийн засах төв дээрээ биднээс 7 хоногийн хугацаанд сэтгэл засал болон сувлийн эмчилгээнд ингэж хамрагдуулж байсан. Тэгэхээр ер нь томоохон ослын дараа нэгдүгээрт 72 цагийн дотор бидгээд сэтгэл зүйн тусламж үйлчилгээ үзүүлэх хэрэгтэй. Хоёрдугаарт 10-аас 14 хоног дахин тийм том хэмжээний аврах ажиллагаанд оролцуулах шаардлагагүй. 3 тухайн хүний сэтгэл санаанд нь заавал анхаарч биеинд нь ч гэсэн амрах тэр нэг чөлөөг өгч явах хэрэгтэй гэсэн үг. Тан дээр ер нь яг өдөрт тий энгийн өдөр хідэн албаагч сэтгэл зүйн зөвлөгөө авахар ер нь ирдэг вэ? Тэр дундаас илүү юм бүр сэтгэл эмзэглүүлүүштэй асуудал тулгарч исэн албаагч бас байсан уу? За ерөнхийдөө бол онцгой талын байгууллагын сэтгэл зүйчнүүд дундаж тоонолны 3-5 албаагч сэтгэл зүйн зөвлөгөө авахар ирдэг. За сэтгэл зүйн зөвлөгөө авахар ирж байгаа албаагчдын дийлэнх асуудал нь бол нэгдүгээрт яг таны хэлсэнчлэн аимшигт тосол тэр дүр зургийг мартаж чадахгүй байна. Тэрнээсээ болоод би нойргуудалд ороод байна, унтаж чадахгүй байна. За хоёр дахь том асуудал бол гэр бүлийн харилцааны асуудал байдаг. За одоо миний ажил мэргэжлийг эхнэр маань ойлгохгүй байна, гэр бүл маань ойлгохгүй байна. Цалин харагдахгүй, өөрөө ч харагдахгүй, гэр бүлдээ жоохон чанартай цаг гаргаж өгөөч гэж хэлдэг. Гэхдээ миний ажил мэргэжил бол ард иргэдийн төлөө би чинь тангараг өргөсөн хүн учраас дуудлага ирлэл бол шүнж байсан, оройч байсан явах хэрэгтэй байдаг. Тэгэхээр эднүүсийг би яг яах вэ гэдэг иймэрхүү жоохон эмзэг асуудлууд маш их байдаг. Тэгэхээр ажил дээр маш их ингэж стресстэй, дарамттай, хэцүү дүр зургуудыг харж агаад дахиад гэртээ очиод нэг сайхан амар тайван амрыг гэхээр гэр бүлтэн ч гэсэндээ хүлээж авахгүй байгаа нь жоохон ингээд сэтгэл өвддөг гэсэн үг. Магадгүй нөгөө нэг гэрийн хувьд ч гэсэн хэцүү байж болно. Онцгой байдлын байгууллагад одоо шүнж дуудчихдаг, өдөрч дуудчихдаг, гараанаас нь буугаа дахиад дууддаг гэж боддог боловч тухайн гэр бүл тандаж хэлмээр байгаа нэг үг нь болохоор магадгүй таны нөхөр ойр дотны чинь хамаатан сантан дунд галс нөөгч аврагч ажиллаж авах юм бол өнөөдөр та зүгээр л энэ үнэхээр сайн ажилласан шүү те сайн байлаа гэдэг үгийг бас хэлчих юм бол тухайн аврагч амигч аврах хэмжээний урмын үг болж өгдөг гэсэн үг. Тэгэхээр хамгийн их эмзэглэдэг нь бол бас гэр бүлийн асуудлууд их байдаг. Тийм байна. Дээрэс нь нөгөө хүүхдтэй цаг гаргаж чадахгүй байна гэдэг зүйл дээр аврагч нар маань илүү нөгөө сэтгэл нь эмзэглэдэг. Тийм байна. Яг үнэн гэр бүл бол бас нэлээд юм эмзэг нарийн асуудал байдаг. Гэхдээ нөгөө талдаа юу гэдгийг цалин мөнгөний асуудал яригдах бах.
нөгөө талдаа аюулгүй байдал амь насны бас асуудал яригдах бах. Тэгээд айлын ихнэр хүн мэдээж нөхөр нь бас онцгой байдлын газарт ингээд ажилдаг. Хизээ дуудлага ирэх бол хизээ энэ хүн бас аюулд өртчих үедээ гэсэн нэг юм тодорхойгүй байдал тийм ээ. Яг ийм аюулгүй гэдэг одоо мэдрэмж авахгүй байна гэдэг чинь өөрөө хүн асар юм төгшүүртэй, эргэлзээтэй байдалд байхаар удаан хугацаанд сэтгэл зүйн асуудалд орох юм болоо дээр нь бас энэ онцгой байдлын ерхий газрын алба хаагчдаас илүүтэй ар гэрийн хүмүүст нь бас сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг байвал зүгээр юм болоо. Яагаад вэ гэхээр хүн би ингээл өөр дээрээ бодлоо л тоо жишээ нь хизээ одоо дуудлага ирэх нь мэдэхгүй хизээ энэ хүнийг асуудалд ороод сая одоо ингээд Дүнжин гарын галын үеэр бас ингээл онцгой байдлын алба хаагч нар алтай юм одоо өргөлөө алтай юм ингээл алдлаа тий хиний хүүхд хизээ явахыг бол мэдэхгүй байна. Тэгэхээр энэ маш юм риски тий юм эрсдэлтэй ажил хийж байгаа болохоор ар гэрийн хүмүүст нь ч гэсэн нэг юм тодорхой бус аюултай мэдрэмжийг өгдөг байх л та. Хэдий нөгөө өөрийн сонгосон мэрэгжилч гэсэн цаанаас л амьдрал гэдэг чинь хэцүү л дээ тийм ээ. Ялангуяа эмэгтэй хүний сэтгэл зүйгээл бодохоор яг үнэ. Тэгэхээр нөгөө нэг би тэгэд магадгүй 21 аймагтаа сэтгэл зүйчтэй болно гэж ярьж байгаа ш тий. Тэгэхээр хамгийн ихний ээлжинд бол одоо нийслэлээр явцсан. Цаашдын бидний төлөвлөгөө бас гэр бүлд нь хандж байгаа контент хийхээр ингэ төлөвлөсөн байгаа. За аврагчийн артлын баатар гэдэг нэртэй ч юм уу тий. Аврагчийн артлын одоо фронт ч юм уу гэдэг нэртэйгээр контент хийгээд эхэлж байгаа. Бид төлөвлөгөө гаргацсан байгаа. Тэгэхээр хамгийн гол нь би тэгэд энэ онцгой байдлын албаны арт талд гэр бүл гэдэг нэг хүмүүс байд юм байна. Тэдний сэтгэл зүй бас ямар хөө байдیں۔ Хэр төвшүүртэй байдیں۔ Яг л нөгөө дуудлага ирлээ бүгдээрээ босоод хувцсыг бэлдээл ингээл хамгийн юм хамт бэлтэлцэж байгаа штэ тий. Тэгэхээр тэр хүний сэтгэл зүйн онцлог бас ямар байдیں۔ Ямар сэтгэл зүйн дэмжлэг өгөх ёстой юм. Тэр хүнд яаж аюулгүй тий тийм тодорхой бус мэдрэмжийг тодорхой болгож өгөх ёстой юм. Тэр асуудлууд дээр магадгүй одоо онцгой төв орон нутгийн онцгой байдлын байгууллага дээр сэтгэл зүйчдээр нэмэгдэх юм бол магадгүй илүү тэлж ажиллана. Дээрээс нь биднээс эхний ээлжинд бол контент хийж бас илүү сэтгэл зүйн хувьд ингэж мэдлэг түгээе гэсэн зорилготой ажиллаж байгаа. Ер нь бол зүгээр энэ бол миний хувь хүний бодол. Онцгой байдлын ерхий газрын алба хаагч нар бол яг хувцас хэрэглэлийн хувьд бас яг сүүлийн үеийн хувцас хэрэглээг өмсөж байна уу? За гутал гэдэг ч юм уу. Энэ бол онцгой бүсэд ажиллаж байгаа тийм. Жирийн одоо нэг гадаа алхаж яваагүй. Тэгэхээр яг энэ хувцас хэрэглэлийн үед гал руу одоо улаан гал руу одоо тулаад ирэхэд энэ хувцас хэрэглэл тухайн хүнийг хамгаалж чадаж байна уу? Хангамж хэр байна? За дээр нь бол сүүлийн үед энэ хамгаалтын хувцас онцгой байдлынхны хувцас хэрэглэл техник бол нэлээд өндөр хэмжээнд хөгжсөн. За тэгээд сүүлд одоо энэ дроноор гал унтраахч гэдэг ч юм уу тий нэлээд юм техникийн хөгжлүүд гарсан, хувцас хэрэглийн хөгжил гарсан. Манай Монгол одоо аврах багийнхан хэр одоо сайн энэ хангамжин дээр байна вэ? Энэ нь эргээд бас нөгөөнийхөө аюулгүй байдлыг хамгаалж байгаа юм болов тийм сайн хувцас хэрэглэл. Гэтэл нэг талаараа тэр нөгөө гутлыг бол хоёр хүн хувааж хэрэгэлдэг ч гэдэм үү, хувцас хэрэглэлийг хувааж хэрэгэлдэг ч юм уу. Ийм бас нэг хил ам бас нэлийн гарсан. Энэ дээр бас би жоохон шүүмжлүүлштэй ханддгийн маа. Гэтэ энэ мэдээ сэтгэл зүйтэй холбоотой асуудал биш. Гэхдээ нөгөө талаараа юу гэдгийг ажлын орчин, ажлын хангамж гэдэг зүйл тийм мэдээж бас цалин одоо тухайн хүний хийж байгаа ажлыг үнэлж байгаа байдал бол шууд бусаар тухайн сэтгэл зүйтэй холбогддгийм болов уу гэж боддог. Та энэ тал дээр юу гэж хардаг вэ? Тэгэхээр энэ тал дээр болохоор би аюу эрэг байр суурьтай байдаг аахгүй яг өөрөө дотор нь ажиллаж байсан учраас ажиллаж байгаа учраас тэгэхээр нөгөө саяхан манад 9 сард Койкагийн бүгд намжиг Солонгос улстай хамтарсан юм сургалт талсан томоохон хэмжээний. За тэр сургалтаар би нэг орчуулгын ажилд явсан л да. Тэгээ яг Солонгосын аврагч нар, за сурагч багш нар ирээд хамгийн түрүүнд манайхыг гайхсан зүйл нь хүүхд танах чинь ямар гоё тоног төхөөрөмжтэй юм бэ гэсэн юм яг хэлсэн. Дээрээс нь амьсгалын бие даасан төхөөрөмжүүд нь хүртэл хүмүүс нэг бүртэнд байдаг. Манай иргэд жоохон нөгөө нэг дутуу ойлголтоо яваад байдаг. Ингээ гутлаа сольж өмсдөг ч юм уу те амьсгалын бие даасан төхөөрөмж чинь танахан сольж өмсдөг гэж штэ. Тэгэх юм бол амьсгалын халдвар төвчөн авна штэ гэд. Иймэрхүү асуудлууд байдаг. Тэгтээ яг энийг бол манай удирдлагууд маш сайн шийдэж өгч байгаа. Айгүй богино хугацаанд бүр Солонгос улсыг хүртэл гайхуулмаар сүүлийн үеийн
багаж тоног төхөөрөмжийг үе шаттайгаар оруулж ирж байгаа. Гэтэ энийг бол би нарийн нөгөө мэрэгчлэн биш болохоор сайн мэдэхгүй байгаа ч гэсэн түрүүн бол би хэлсэн штэ мэдэхгүй бол мэдэхгүй гэж хэлэх болно. Хэвтэй байдаг. Гэхдээ энэ тал дээр бол миний хувьд бол маш эерэг байгаа. Үнэхээр солонгосууд хүртэл хараад хоох танах энийг хэрэгэлт юм уу гэд бүр хутал хутасны хувьд бол олон улсын жишгт их хангалттай болох хуц гэж үзэх нэ тийм ээ. Таны ер нь яг онцгой байдлын ерхий газар бас ингээд ажиллаад 2019 оноос хойш ажиллаж байгаа хувьд одоо энэ дээр нас ингэж юмсан ялангуяа сэтгэл зүйн үйлчилгээнд дээр бүр хийхийг одоо хүсэж байгаа зүйл нь юу байгаа вэ? Тэгэхээр хамгийн түрүүнд хийхийг хүсэж байгаа зүйлс нь бол яг ингэж олон улсын одоо би ингэж жишээлбэл дарга нартай ингэ танилцуулдаг байхгүй юу. За олон улсын стандартад ийм байд юм аа гэхээр ерөнхийдөө бол манай Монгол улс чинь хөгжингөө улс одоо хөгжиж байгаа улс тий. Тэгэхээр олон улсын стандарт бити ярьж орж ирээ солонгоо гэтэгдэг байхгүй юу. Мэдээж газартаа буусан зүйлийг ярих хэрэгтэй. Тэгэхээр магадгүй ингээл 35-аас 60 алпаагч донд нэг одоо сэтгэл зүйчтэй болохгүй маа гэхэд ядаж 300-аас 500 алпаагч донд нэг сэтгэл зүйчтэй болъё. Энэ нь бол төвчлөлт. Хоёрдугаарт бол хамгийн том зорж байгаа зүйл нь сэтгэл зүйн төв. Сэтгэл зүйн төвийг болохоор яаж яана гэхээр биднээс заавал 20 онцлогтой байхгүй сэтгэл зүйчийн ажлын байр нь өөрөө магадгүй та бид хоёр ингээд нэг ажлын байран дээр хамт ингээд суугаад хоёлаа сайн уу ингээд хоорондоо ярьдаг байлаа гэхэд та надад сэтгэл зүйн зөвлөгөө авах уу? Ер нь хэцүү яг нарийн ширийн юм ярих уу? Бас жоохон хэцүү л юм тийм. Хэцүү. Тэгэхээр нөө сэтгэл зүйчийн өөрийн ажлын онцлог нь болохоор юу вэ гэхээр хин нэгэн нараа гэдэг хүнтэй би ажлын байран дээр магадгүй хамт кофе уудаг, хоол иддэг. Би өөрөө ч гэсэн сэтгэл зүйчийн дүртээ ороогүй үедээ зүгээр ингийн солонгоо гэдэг үеийнхэн дүртээ тэр хүнтэй найзалж идэл гинт нэг өрөөнд орсноо. За сэтгэл зүйн зөвлөгөө. За нараа. За өнөөдөр ямар асуудлаар явж гин гэд ингээд асуул бодит бус санагдана. Тэгэхээр нөгөө нэг сэтгэл зүйчийн хувьд ягаад сэтгэл зүйн төвтэй болох гэдэг юм бэ гэхээр заашгүй 21 аймагт сэтгэл зүйчтэй байхаасаа илүү бага хүний нөөцөөр зүгээр хөдөлгөөнд бүлэхээр явах юм бол илүү үр дүнтэй юм болов. Илүү хүмүүс өөртөө итгэл үүсгэх юм болов. Илүү өөрийн тохиолдлоод байгаа тэр асуудлаа нарийн ширийн зүйлээ сэтгэл зүйч гэдэг хүнд ярих юм болов гэж бодоод байгаа байхгүй юу? Тэгэхгүй болохоор нөгөө хэтэрхий бас байгууллагын сэтгэл зүйчдийн жоохон сул тал нь найзан дундаа орох гээд байдаг. Тэгэхээр нөгөө үр дүн нь жоохон багасах гээд байдаг. Хамт олон хэтэрхий болчих гээд байдаг нэг тийм сул талтай байдаг. Тэгэхээр сэтгэл зүйн төвтэй болохыг хамгийн их ойрын 5 жилдээ бол зорж байгаа хамгийн том ажил. Бүр хамгийн шаардлагатай бас салбар байгаа дээ тийм. Сэтгэл зүйн төвтэй болох хамгийн шаардлагатай салбар бол ялцчгүй онцгой байдлын ерхий газар болчоод байна. За тэдний төвөнд одоо хамаарагдж байгаа ажилтан албан хаагч нар бол ялцчгүй чухал болчоод байна л да. За тэгээд та бит хоёрын ерөнхийдөө нөө ярилцах цаг энэ хүрээд өндөрлөх төхөж байна. Тэгээд магадгүй миний асуугаагүй таны студид орж ирээд хэлхийг хүсэж исэн зүйл байгаа болов уу? Тэгэхээр яг нөгөө нэг хэлэх гээд байгаа зүйл нь болохоор иргэдэд бас ингээд зориулаад нэг хөг хэлэхэд онцгой байдлын байгууллагын албаагчид магадгүй таны амь наст эд хөрөнгийг аврах гэж ирж байгаа үед та тухайн албаагчид баярлалаа гэдэг үгийг хамгийн түрүүнд хэлж байгаарай. Тэр үг нь магадгүй тухайн албаагчдын одоо сэтгэлийн галыг унтраахгүй цаашаа ажил мэргэжлээ хийхэд нь илүү бас ингэж тус нэмэр болоход илүү төхөмтэй байдаг шүү. Тэгэхээр нөгөө галын дөл унтарч болдог ч гэсэн аврагчийн одоо сэтгэлд байгаа оч ерөөсөө унтарч болохгүй маа гэдэг л санааг би иргэд болон байгууллагуудад ингэж хандаж хэлхийг хүссэн юм аа. Маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр бидэнтэй хамт онцгой байдлын ерхий газрын сэтгэл зүйн асуудал хариуцсан мэрэгчлэн ахлах тэслэгч одоо Солонго байлаа. За тэгээд бид хоёрын хувьд бол гинтийн осол, гамшигын дараах сэтгэл зүй, за мөн одоо албаагчдын сэтгэл зүй хэрхэн ямар байдлаар авдаг сургалт зөвлөгөө өгдөг талаар бас мэдээллийг хуваалцлаа. Тэгээд танд маш их баярлалаа. Тэгээд олон гоё зүйл хэрэгжүүлэх гэж байгаа юм байна. Хэрэгжүүлээсээ тэгээд мэдээж онцгой байдалд энэ ажиллаж байгаа эгэлгүй баатрууд манаас хамгийн сайхныг одоо хүртээд сэтгэл зүйн зөвлөгөөг аваад тэр яадаг терапи януу тийм эмчилгээнд нь хамрагдаад гэр бүлийн хувьд ч гэсэн энэ хүмүүс манаас илүү найдвартай мэдрэмжийг аваад аюулгүй мэдрэмжийг авдаг байгаасаа гэж бас хүсдэм аа. Тэгээд мэдээж сайжрах юмдаа байна гэж итгэж байна. Тэгээд таны ирээдүйн ажил үст өндрөөс өндөр амжилт хүсье. Өнөөдөр хүрэлцэн ирсэн маш их баярлалаа. За маш их баярлалаа. За тэгээд өнөөдрийн дугаар маань үзэгчдээ энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээд даваагаар эх 7 хоногийнхоо мэгмар гарагт эргээд уулзлаа. Түр баяртай.